За сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд саяхан та мэдээлэл хийж Монгол Улсын Ерөнхийлөгч Бат Тулгын өнгөрсөн 4 жилийн үйл ажиллагааны шүүмжлэлтэй хандж байгаа илэрхийлсэн. Тэгээд эндээс 2017 онд ерөнхийлөгчийн сонгуульд орж байхад Бат Тулгыг Арчилсан нам бүх талаараа дэмжсэн тий. Тэгээд гэтэл Арчилсан намын мянган мянган гишүүдийн итгэл найдварыг уландаа гიშгэж туйлын хариуцлагагүй хандсан гэдэг үгний анхаарлыг их татсан. Тэгээд Арчилсан намын даргын одоо альби осны даргын хувьд тав үнийг тодруулж хэлж өгөөч. Хоёрнгэд Арчилсан нам өөрөө бас нээлттэй ил тод шударга зарчмыг болоод дэдэлж ажилладаг наа. Тэр хэдийгээр манай намаас нэр дэвшиж Монгол Улсын ерөнхийлөгчөөр сонгогдож ажилласан тийм өнгөрсөн одоо 4 жил хугацаанд. Тэгээд бид бол их зүйлийг бол энэ үнэс хүлээжсэн. Одоо Монгол Улсад бас шударгаас тогтоох за өнөөдөр хуулийн гажуудлуудыг засах гэхэл ингээд маш олон зүйл дээр энэ хүнээс бас маш олон санаачлал одоо өтөхтэй үйл ажиллагаа гарах байх гэж хүсч хүлээж харамсалтай ийм үйл явц болсонгүй. Харин ч өнөөдөр Монгол төрийн одоо доктортой байдлыг алдагдуулах Монгол төрийн одоо энэ төрийн институц хоорондын одоо хамтын ажиллагааг алдагдуулах гэдээ маш одоо ноцтой гэмээр алдаануудыг удаатараа гаргаж ирсэн. Тэгэхээр энд бол шулуухан хэлэхэд бол өнөөдөр яг Арчилсан намаас анх дэвшиж чадтаа дэвшүүлж ирсэн, зорж ирсэн мөрөө хөтөлбөр зорилтуудаас бол өнөөдөр яг бодит өмдрэлт бол хэрэгцсэн зүйл байхгүй байна гэдэг. Энэ бодит байдлыг шүмжилт хандсан юм. Ер нь бол таны үзэж байгаагаар бол Бат Тулг, ерөнхийлөгч Бат Тулг ажиллаа муу хийсэн гэж ойлгож болох уу? За би бол зөвхөн яг одоо ингээд яг муу сайн гэж дүгнэх бол өрөөсгөл байх л да. Мэдээж Монголын ард түмэн сонгогчид энэ хүнд одоо ямар ажилласан бэ гэдэг талаар бол надаас илүү дүгнэлтөх байх. Нэгэн тухайн үед би бас хариуцлага хүлээж энэ хүнийг одоо Монгол Улсын ерөнхийлөгч нэр дэвшүүлж тийм ээ. Энэ хүнийг одоо сонгуулахын төлөө Арчилсан намыг одоо өдөрдөн зохион байгуулж ажиллаж байгаа хүний хувьд бол миний хувьд бол энэ хүн бол тухайн үед одоо миний бодож байгаа хэмжээнд бол хурц ажиллаж чадсангүй л гэж гэдэг юм шиг. Бат Цандан болд нарын өдөрцөн шин нам байгуулагдсан явдлыг ерөнхийлөгч Бат Тулгтай холбож тайлбарлах явдал байгаа. Тэгээд энэ үнэн бол Улсын хурлын 2020 оны сонгуульд Арчилсан нам ялагдхад ерөнхийлөгч Бат Тулгын оролцоо байсан гэсэн үг болж таарч байна уу? Шолох хөйлгэд бол маш өндөр байсан. Нэг одоо 2020 оны сонгуульд бол үндсэндээ одоо Монгол Улсын ерөнхийлөгчийн зүгээс бид нар бол ил тод одоо шууд оролцоо, шууд дэмжлэг бол шаардаагүй л дээ. Гэхдээ маш олон одоо шууд болон шууд ус утгаар одоо юу гэдгийг төрийн одоо үйл ажиллагаа шударга тийм ээ зөв явуулах тал дээр сонгуулийг одоо хяналттай тийм ээ шударга явуулах тал дээр бас ерөнхийлөгчийн оролцоо нэлээ өндөр байх болов уу гэсэн хүлээлт байсан харамсалтай юм одоо бидний хүлээжсэн хүлээлтэнд бол хүрээгүй. Тэр тийл одоо яг үнэндээ бол сонгуулийн одоо бүртгэлтэй сонгогчдын бүртгэлтэй холбоотой асуудал, сонгуулийн одоо үйл ажиллагаа зохион байгуулж байгаа үйл ажиллагаатай холбоотой асуудал гээд ерөнхийдөө бол маш өргөн одоо оролцоо их мэдл байсан шүү дээ. Тухайн үеийн сонгуулийн ерөнхийлөгчөөр 9 гишүүний ихэд баг дийлэнх нь ерөнхийлөгчийн одоо шууд өөрийнх нь одоо томилгоо мэдлийн хүрээний хүмүүс байжсэн тийм. Гэтэл одоо яг бидний одоо хэрэгцээ шаардлага хангасан төвшнөл ажиллаж чадаагүй. За дээр нь одоо бүртгэлийн байгууллагаас одоо өгдөг сонгогчдын одоо мэдээ тийм нэрсийн жагсаалтыг бол гаргаж өгөөгүй. За хурууны бэхэн тэмдэглэлийг бол хийлгээгүй. За гэл ингээл ер нь бол сонгуулийг бодлуулах сонгууль шударга бос явах бүх нөхцөл төр бол ямар ч төгс нэшлиг бол гаргаагүй. Энэ бол бидний хувьд бол нэхэр дууслаа хүлээжсэн хүлээлт манай талаар болсон. За хоёрдугаар тгэл шударга хэлэхэд бол одоо тухайн үеийн эрх баригчдтай бол манай ерөнхийлөгч бол хэтэрхий ойрхон байсан. Одоо нэг бол бараг л ах түшгэл байлаа шүү дээ. Тухайн ерөнхийлөгч намын дарга. За ерөнхийлөгч намын одоо гишүүд нөлөө бүхий хүмүүстэй бол одоо бүр гэр бүлийн хэмжээний харилцаатай байсан. Тэрийгээ бол одоо жишээ нь ерөнхийсэд одоо хөрсөх хөксрөхтэй хэлсэн шүү дээ. Тэ. Одоо бараг төрсөн ах шигээ санаж авсан юм маань араас утгах шаасан дарамцтай байна гэл ингээл. Тэгэхээр төрийн одоо албанд бол тийм ах дүүсэг ч гэдэг юм уу харилцаа байх хэрэггүй л дээ зөв. А төрийн хүний одоо ёс зүйтэй харилцаа байх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр
Батулга гэдэг хүн бол өнөөдөр арчилсан зарчим төр төсөө дэдлэхээсээ илүү хөв хүний эрх ашиг тий хөв хүний хүн хоорондын одоо харилцааг нэлээд өндөр түвшин тавьж ирсэн юм уу та гэж харж байгаа. Ер нь зөвөр бас яг цаг нь болохоор бас хэлж ярих зүйл олон бий. Арчилсан намын дараг асан энх болтыг та арчилсан буйныг арчлалын буйныг хангалттай эдэлсэн хүн мөн би алдаа оног нь хилж засах гэж хичээсэн гэж ярьсан. Тэгээд үүнтэй холбоотой асуудлаар Улсын хурлын 2016 оны сонгуулийн өмнө арчилсан намын тухайн үеийн удирдлагууд цэцийн дүгнэлтийг хүлээн авах нэрээр намын жагсаалт бүхий холимог системийг үгүй хийж жижиг модератор систем рүү шилжсэн нь арчилсан намын энэ ялагдлуудын нэг шалтгаан болсон гэж үзэх хүмүүс байгаа. Тэгэхээр та тухайн үед энэ талаар ямар байр суурьтай байсан бэ? Арчилсан намын дарга байсан их болттой санал солилцож байсан уу та? Тухайн үед яг энэ асуудал дээр бол удаа дараа инк болтод гэдэг хурлын дарга байсан шүү дээ. Тэгэх хурлын даргаын хувьд орж бас одоо намын даргаын хувьд за мөн одоо бас журмын нөхрийн хувьд хэлж ярьж анхаарвал удаа дараа санд бол хэлж ирсэн. За ер нь бол одоо хуучин тогтолцоогоо хадгалж орох нь зөвөө. Мажоритар одоо энэ жижиг тойрог бол одоо маш өндөр өсөлттэй байдаг юм аа. Төлөвлөл хангадаг юм аа гэдгийг бол удаа дараа анхаарч хэлж ирсэн. Тэгээд одоо тухайн үед бол үг сонсоогүй. Тэгээд яг өөрөөр үздэгэл одоо ганц инк болт биш бас хэд хэдэн гишүүд энэ дээр бол дэндүү улаарсан л та. Тэгээд энэ шинэ тогтолцоор орсон. Тэгээд энэ бол ялагдлын бол бас том одоо суур байсан тий. Тэгэхээр яг тухайн үед хэдийгээр ялагд хүлээгээд арсан нам одоо нөхцөлөд буруугаар ирсэн хүнд байсан ч гэсэн би бас инк болт гэдэг хүний хувьд хүнийхээ хувьд бол би энэ нүг хамгаалж энэ үний бас устрын байр суурь тий. Одоо яг үгийн нэр хүндийг бас одоо хамгаалах тийм ээ. Нөхрийн хувьд туслах гэж бас хичээж ажиллаж исэн. Ажлын авсан шин дарга тийм ээ. Нөхрийн хувьд бол энэ хүнийг бас устрынх нь карьерийг бас одоо унгаачихгүй байх тал дээр чадлаараа дэмжлэг үзүүлж исэн тухай үед. Гэхдээ дараа нь ийм олон одоо хөйл бос ийм олон одоо хүн чанаргүй авир гаргана гэж бодоагүй. Тэгээд одоо үнэхээр ингээд ер нь үүтэ эргээд бодоход бол үнэхээр тэгэхгүй одоо нэгэд болоод өнгөрсөн асуудал дээр юу ярих вэ? Тэгээд ер нь бол энэ хүний одоо бас энэ ергэж батлуулгын явуусан үйл ажиллагаанд нөлөөлсөн гэх юм уу да? Нөлөөлөл бол би бага биш байсан л гэж харж байгаа тийм. Уган зөв тийш нь нөлөөлөө зөв тийш нь одоо ергэлчийг бас чиглүүлэхэд одоо өөрийнхөө оролцоо хүч чадлыг хэрвээ дайчилжсэн бол арай л өөр үр дүн гаргахад байсан баг тийм. За баярлалаа. Энэ сэдвийн хүрээнд миний асуугаагүй магадгүй таны нэмж тодруулах орхигдуулсан зүйл байна уу? Одоо явах үед ямар ч сан өдөр ингээд Монгол Улсын ергэлийн сонгуул бол хаяанд ирсэн байж надаа ийм үед бол арчсан нам үндсэн дүрмийнхаа хүрээнд Австрийн намын тухай хууль бусад одоо үндсэн хуулийн хүрээнд бол шийдвэр бодлого гаргана. Энэ дагуу л ажиллана. Хэн нэгэн эрх мэдэлтэн хэсэг бүлийн одоо эрхшээл үйл ажиллагаа нь бид автахгүй тий. Би өнөөдөр намын дарга байгаа хүний хувьд одоо намын даргын ажлаа өх төсөлч юм уу ч хүртлэе би үндсэн дүрм Монгол Улсын хуулийг л сахиж хамгаалахын төлөө ажиллах болно тий.